асуулт асууж өгөх юм. За баярлалаа. За нэр дэвшүүлж байгаа сайтуудыг бүрэн дэмжиж байгаа. Харин засгийн газраа жинхэнэ мэрэгжлийн хүмүүсээр бүрдүүлсэнийг бас эренгүй сайт талархаж байна. Залуу хүмүүсээр чадварлаг хүмүүсээр бүрдүүлсэн байна. А ялангуяа энэ дид үсгийн хоёр яамдыг бол яг дид сайтын ажил мэддэг дид сайтуудын дэвшүүлэлт сайтар тавьж байгаад бас баяртай байна. За эхлээд би энэ Уулуурхай хөндлөлийн сайт нэр дэвшиж Ёндонгоос яг асуулт асуучмаар байна. За Ёндон даргаас өөрөө сайн мэднэ л дээ. Энэ манай аймгийн асхтын мөнгөний ордог гэж олон жил яригдсан. Бүр энэ чинь бүр социализм үед бол нөөцөнд тогтоогдсон бэлэн орд сүүлийн 30 жил ашиглагдаагүй байгаа. За энэ удаа манай намын мөрийн хөтөлбөрт орсон ашиглалтанд оруулна гэж. Энэ одоо орохгүй байгаа шалтгаан чухам юу болсон юм бол нөөцөнд тогтоогдсон мөртлөө өдийг хүртэл энэ ашиглалтанд ороогүй замын тавьсан тэгсэн мөртлөө ашиглалтанд ороогүй. Тэгээ одоо ажил нь эхэлсэн үү ер нь ажил нь удахгүй эхэлнэ. Ашиглалтанд оруулна гэсэн энэ тал дээр би нэг Ёндон даргаас нэг тодорхой асуулт асуумаар байна. За хоёр дахь нь бол хүнс хөдөөж хой хөнгөн үйлдвэрийн сайт нэр дэвшгч мен сайхнаас. За энэ сая зарим гишүүд бас хэллээ. Энэ малчдын ганц орлого бол малын гаралтай түүхий эдэлдэ. Сая хөдөө сонгуулиор явж байхад энийг бол малчид бол маш их ярьсан. Одоо арьс шир бол өнгөө болсон гэж байгаа. За ноолуурыг бол сая өгсөн урамшил бол малчид маш их талархсан. Тэгэхээр манай намын мөрийн хөтөлбөрт бол тэр ноолуурыг бол жилдээ 100 мянгаас доошо бууруулахгүй гэж орсон байгаа. Энэ цаашдаа энэ бол малчдын жилдээ ордог ганцхан орлого нь. Ер нь энэ тал энэ одоо залтаа хэрэгжүүлэх ямар боломж байна вэ? Цаашдаа энийг асуулыг онцгой анхаарах гэсэн асуултыг бас хэлмээр байна. За дараа шатар сайтад нэр дэвшиж байгаа Судбаатар гишүүнтэй сая манай гишүүд хэллээ. Овакер гишүүн бас хэллээ. Энэ Казахстанаас ирж чадахгүй байгаа иргэд бол маш их байна. Одоо татж авахгүй юм уу гэсэн санал тавьж байна. Ер нь цаашдаа энэ асуудлаар нэг онцгой анхаарал өгөөч ээл гэсэн юм санал байна. Баярлалаа. За санал хэллээ. Одоо Булааны Бэйсэн гишүүн. Гишүүн. За ерөнхий сайд болон шинээр томилогдож байгаа сайд баяр хүргэж ажил амжилт хүсье.